экспорт импортын урсгалыг нэмэгдүүлэх, аялал жуулчлал, ачаа тээврийн хэрэгжилтийг сайжруулах, эдийн засгийн ачаал бүгдэлтэй автсан хинтээ амигт нэгээр нэмэгдсэн байна. За тодорхойлох юм бол Чингис хотоос Өвлөхөн боомт хүртэл 318 км зам баригдаж эхэлсэн. Үүний нэг хэсэг болох 70 км автоцмыг ашиглалтанд оруллаа. Монгол Улсын Засгийн Газар 14 хилийн бомбтыг авто болон төмөр замаар холбох зорилт тавьсан. Тэдний нэг хэсэг бол нэг бол Чингис хотоос Дорнод аймгийн Улхан бомб хүртэлх 318 км авто замын бүтээн байгуулалтын ажил. За энэ замын бүтээн байгуулалт эд өрнөж байна. За өнөөдөр энэ замын нэг хэсэг болох Чингис хотоос Бэрх Басан хүртэлх 70 км авто замыг хүлээн авч Монгол Улсын авто замын нэгэн сүлжээнд холдлоо. 54 онд байгуулагдсан уурхай юм аа. Одоо дахиад би энэ уурхайд бас насараа жолооч хийсэн зам ямар байгааг мэдчихсэн. Одоо бол ямар гоё замтай болж байгаа. Энэ сайхан утгаас гарсан дүүнэр уянгаар сайхан замтай болж байна. Энэ зам дагаад хөгжлөх гэхээр ер нь сайхан болох хах гэж бодож байна. Энэ Наран хаан булаг энэ компанида үнэхээр баярлж байна. Урд нь манайх чинь Хэнтэй аймгаас нааш нь 22 км зам тавьсан байсан энэ компани маань. 2-3 жил болсон. Тэгэхэд үрдээ ямар ч эвдрэл юу байгаагүй. Монгол Улсын Засгийн Газраас шин сэргэлтийн бодлогын бомбын сэргэлтийн хүрээнд нийт бомбтуудаа авто замаар стратегийн чухал ач холбогдолтой бомбуудыг төмөр замаар холбох ажлыг эхлүүлсэн. Энэ зорилт бодтоор үр дүнгээ өгч эхэлж байгаагийн нэг жишээ нь энхүү Чингис хотоос Бэрх хүртэл тавигдсан авто зам. Энэ бол Улхан бомб хүртэл тавигдах 318 км замын эхлэл. Монгол Улсын одоо тээвэр логистикийн хүчин чадал 2 дахин нэмэгдэнэ. Экспорт 2 дахин нэмэгдэнэ. Энэ өөр одоо эдийн засгийг хөдөлгөх том алхам болох болно гэж үзэж байгаа. Энэ агуулгаараа шин сэргэлтийн бодлогын бомбын сэргэлтийн хүрээний өнөөдөр бас түүхэн тэмдэглэлтэн үлдэх чухал одоо төсөл эхэлж байна. За мөн зүүн бүс нутгийн одоо хөгжлийн 3 аймгийн интеграцтэй нь бол одоо туйлын чухал зүйл юм. За энэ замын өөр нэг онцлог бол Хэдэн Чингис хааны үлгийн нутгийн нууц төвчөнд бүртгэгдсэн 22 газрыг холбох. За энэ агуулгаараа одоо түүхэн аялал жуулчлалт бол өмнөхөө хөв нэмэр оруулах ийм одоо бас төлөвлөсөн төсөл гэж ойлгож байна. 19 онд анх Чингис хотоос 20 км зам тавих ажиллаар эхлээд дараагийн 50 км нь 2020 онд эхлээд одоо ингээд эхний 70 км орж байна. Нийтдээ Чингис хотоос Орсын албаны улсын дээд улхантай холбогддог Монголын талын Улхан бомб дортол Чингисээс 318 км. Тэгээ өмнөөс ихний 70 км орлоо. Одоо цаана 208 км. Өнөөдөр бид нар ч өдөр очиод Норвегийн суман дээр 2-р вакцины замын нээлтийг хийлээ. Наран бүлэг хаан мотор сервис, Монгол зам групп зэрэг дотоодын аж ахуй нэгжүүд замын бүтээн байгуулалтад ажиллаж байна. Мөн зэвсэгт хүчний 327-р ангийн цэргүүд замын ажилд оролцсоо. Зам ашиглалтад орсноор Хинтээ Дорнод Сүхбаатар аймгийн иргэд Орсын албаны улс руу аялал жуулчлал хөгжүүлэх бизнес эрхлэх таатай боломж бүрдэнэ. Бид нар болохоор замын хөвөө анзлах, ус зайлуулах хоолой хүчлээ ажил оролцсон байна. А асфальтын замын хүчлэлтэн дээр бас тодорхой хэмжээний зэрэг ажилласан. Тэгээд манай иргэд бол одоо урагшаага хатад улстай хойшоогоо орс улстай холбоохоор холбогдож байгаагаараа бол давуу талтай худалдаа наймаа эрхлэх жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх энэ боломж бол одоо энэ зам ашиглалтанд орсноор бол бий болж байгаа маа гэж үзэж байна. Хинтээ Дорнод Сүхбаатар аймаг бол хоёр хөрштэй холбогдох тээвэр логистикийн зангилаа бүс нутаг. Тиймээс засгийн газар шин сэргэлтийн бодлогын хүрээнд Чаалсан Хөөт Бичигт чиглэлийн зүүн босоо төмөр замын бүтээн байгуулалт Дорнод аймгийн Хавирах Баяншуу Сүмбэр зэрэг бомбуудыг авто замаар холбох ажлыг үе шаттай зохион байгуулна. Мөн Чаалсан Нисэх буудлыг зүүн бүсийн 4С зэрэглийн олон улсын агаарын замын бомб болгон хөгжүүлэхээр ажиллаж байна.